Сайн бацхан энэ өрөө мэндийг танд хүргэж байна. За сайн бацхан уу. Тэгээд 4 сарын нэвтрүүлэг маань эхэлж байна. Тэгээд энэ сарын турш бид бүхэн та бүхэнтэйгээ хоол явахыг хүсвэл хамтдаа явцгаая гэсэн уриатай энэ хүн номоо хэрэглэж байгаа. Тэгээд өмнөх нэвтрүүлгийн маань үдсэн хүмүүс бол мэдж байгаа. Тэгээд нийт ном маань 5 бүлгээс бүрдэж байгаа. Тэгээд энэ сарын турш номныхоо тухай хуваалцсангаа ярилцгуулнаа. За тэгээд үүсэн Антланик бид нэр юун дээр зогслоо. Тэгээд өргөжлөлөө яри те. Нэгдүгээр бүлгийг ерөнхийдөө ярьсан байгаа. Тэгээд нэгдүгээр бүлэг нь ер нь сэтгэлийг ярих юм сэтгэлийг хурааж авнаа гэж эхлээд бид нэр ер нь бол хүний ертөнд хүний ер нь дотоод ертөнд сэтгэлээр ярьж байгаа. За тэгээд өнөөдөр бид нэр энэ авныхаа хувьсгал бүлэг рүү орсон байна. Тэгээд хамгийн түрүүнд болохоор өөрийн хүнлэг сэтгэлийн талаар ярилцгаагаа. Тэгээд намны зохиолч минь хүнлэг сэтгэлийн талаар ярихдаа энэнь эргүүлээд бусдыг хүндлэх одоо сэтгэлтэй зайшгүй холбоотой юм аа. За хүн өөрийгөө ер нь хүндэлдэг тийм үү? Гэхдээ магадгүй хинээс ч илүүтэйгээр өөрийгөө хүндлэх хүндэтгэлтэр илүү анхаарал татдаг байхаа. Яг тэлэр энэ өөрөө та өөрийн асуудал учраас. За гэхдээ өнөөдөр үгдийн бусдыг хүндлэх тал дээр өөрийгөө хүндлэх тал дээр арай нэг тийм шууд холбоотой гэж нэг хүн болгоныг боддгоо штэ. Тийм шүү дээ. Тий. Энэ талаар та бүхэн бас юу гэж бодож байна те? Өнгөрсөн хугацаанд та өөрийгөө хэрхэн яаж хүндэтгэж ирсэн? Яг өөрийг хүндэтгэн гэдэг байгаа маань эхлээд яг ямар үг юм болоо те? Яг надад байх ёстой хүнд юу нэг зайшгүй байх хэрэгтэй гэдэг цан чанар уу? Аль хэдийн өөрийгөө хүндэтгэх сэтгэлийг хэрхэн яаж зүв болгосон хавж явах хэрэгтэй юм бэ? Ойлгох хэрэгтэй юм гэсэн хэлий. За тэгээд ер нь бол бид нэр маш олон үг тамийн хэрэгэлдээс өөрийгөө хүндлэх гэдэг үгийг хэрэг хэрэгэлдэг болоо. Тийм шүү. Өдөрлөлтөндөө хэрэг хэрэгэлдэг болоо. Хүмүүс ерөнхийдөө бас ярьдаг да бусдыг хүндлэх. Өөрийгөө хүндлүүлэх гэж ярьдаг тийм. Өөрөө өөрийгөө хүндлэхээс илүүгээр бус түмээр өөрийгөө хүндлүүлэх. Тэр талаар айгүй хэрэгэлдэг. Мөн ахтны хүндлэх. Монголчуудын хамгийн ярьдаг зүйл бол ахтаа хүндлэх гэж яг хэрэгэлдэг. Тэр үг тамийг бол тэгжрэлдэг санагддаг. Аа тийм яг нэ. За тийм Юурал өөрийгөө хүндлэх гэдэг маань тийм их олон удаа сонсож байгаагүй бидний хувьд бол тийм дадж дурсан үг бол биш байгаа. За тэгээд өөрийгөө хүндэтгэх хүндэтгэл гээд ер нь хайх юм бол маш олон чагсаалтууд гарч ир тийм ээ. Тэгээд энэ нь яг энэ үгийн утга тэр чигтээ би өөрийгөө тэр чигт нь одоо хайрлаж хамгаалж өөрийгөө хамгаалж хүндэтгэх сэтгэлийг хэлдэг юм аа гэж тайлбар тэр байсан. Өөрийгөө хайрлаж хамгаалж хүндлэх хэлнэ. Тийм. За тэгээд энд нэгэн хүн одоо асуусан байгаа. Би ер нь өөрийгөө хүндэтгэх тал дээр маш их муу тий. Ер нь хүндэтгэх сэтгэл ер нь их доогор байдаа. Бусдыг сайн хүндэтгэдэг хэдий ч өөрийгөө хүндлэхдээ жоон таарахгүй байна. Тэгээд өөрийгөө яаж хэрхэн яаж илүү сайн хүндэлдэг болох вэ гэж асуусан байна. Бас сонирхолтой асуулт шүү. Тий. Тэгээд энэ нь болохоор юу гэдэг хүмүүс энэ дэр зөвлөгөө өгдөг хүн хэлсэн байгаа л да. Өөрийнхөө үн цэнийг ойлгох явдал бол өөрийгөө хүндэтгэх хамгийн ихний алхам юм аа. Тэгэд өөрийнхөө үн цэнийг мэдэх нь одоо хамгийн наацхан хэрэг байна шүү дээ. Өөрийгөө үнэлснээр бас өөрийгөө хүндлэх боломжтой. Тэгээ өөрийгөө үн цэнийг мэдэх. Тэгээ хүмүүс яг өөрийнхөө үн цэнийг мэдэх талаар янз бүрийн зүйлээр өөрийгөө хэмждэг гэж болох юм тий. Тэр хэмждэг юм шүү. Хэмжүүрнэ. Тэгээ үгийн өөрийнхөө одоо гадаа төрөх юм уу эсвэл одоо эрүүл мэндийн байдлаар эсвэл нийгэмд ямар байр суурь эдлж байгаагаар өөрийгөө үнэлж болох юм. Гэхдээ үүнээс үүсэлгээд хүн гэдэг бол өөрө төр чигтээ үн цэнтэй зүйл. Тэгээ бид нэр нийгэм гэж олон хүнд ч юм уу биднийг танихгүй хүмүүст үнэлүүлэхээс илүүтэйгээр бидний хамгийн хайртай хүмүүс гэр бүлийнх маань биднийг хамгийн ихэр үнэлж яадаг. Тэгээ энэ үнэлэмж нь гэсэн биднийг багаас мэн хөвлөлөөд өөрийгөө хүндэтгэх төр сэтгэл сургаж өгд юм аа гэж. За тэгэд өнөөдрийн энэ ном дээр болохоор бусдыг хүндэтгэх хүндэтгэл маань эргээд би өөрийгөө хүндэтгэж байгаа хүндэтгэл болж байгаа юм аа. За тэгэд нэгэн кино жүжигч байсан байна. Тэгэд маш мэдээч ямар нэгэн байдлаар кино жүжигч алдартай болно гэдэг бол маш хэцүү зүйл. Гэхдээ энэ зүйл одоо амжилттай болж гарч ирэхээс өмнө тэр хүний одоо өөрийн илэрхийлэх одоо бусдыг хүндэтгэх тэр хүндэтгэл нь маш их түүнийг авч удирдах явсан байгаа. Тэгээд хүн болгонтэй өдрө болгон айгүй илтгэр сайхан мэдлэг тетэнд анхаарал халамж тавих тий өөрийгөө бас ингээр
одоо юу гэдэг бүр албаар өөртөө байхгүй цан чанарыг биш. Үнэхээр өөртөө байгаа тэр сайхан цан чанаруудыг зөвхөн нин уу илэн талангуу гаргаж ирснээрээ өөргөөс таниулсан. Тэгээд бусдыг хүндэтгэснээрээ өөрийгөө хүндэтгэх сэтгэл ямар их өндөр байгааг одоо харуулж чадсан. Тэг ингэснээрээ өөрийгөөс гаргаж ирсэн байгаа. Тийм шүү дээ. Ерөнхийдөө л мэдээж аливаа бус хүний амьдрал бол бүх үйлдэл дээр хүмүүсийн харилцаа байдаг. Тэгээд маш олон хүний хүндэтгэх нь бутад бид бүгд маш их хүндэтгэл хүндлэлийг авчирдаг. За хэрвээ өнөөдөр та тий өөрийгөө хүндэтгэх сэтгэл ямар нэгэн байдлаар ингээд хэмжээг нь доошлуулсан байгаал юунаас олсон бэдгэ та бас бодох хэрэгтэй баг тий. За тэгээд хэрвээ таны өөрийгөө хүндлэх сэтгэлээ та ер нь бол доошлсон гэж бодож байгаа юм бол гурван зүйл хийх хэрэгтэй тийм ээ. Хамгийн зүгээр нь бол тэр өөр өөрийгөө уучлах хэрэгтэй. Тэгээ бид нэр бусдыг уучлахтаа амархан яа гэвэл ойлгодаг тийм үү. Гэтэ өөр өөрийгөө уучлах тал дээр ерөнхийдөө их ажилтгүй юм байна. Тэгээ би яг юунаас салаад би өөр өөртөө гомдч баа. Өөрийгөө яагаад хүлэн авахгүй байна аа, уучлахгүй байна гэдэг дэр маш их сайн бодох хэрэгтэй, цагийг гаргах хэрэгтэй. За дараагаар нь болохоор маш өөдөргөр өөр өөргөө дүгнэн бодох хэрэгтэй. Би бол хэдийгээр би энэ зүйлээр алдсан ч гэсэн, энэ зүйлээр би хинэг нэгнээс дутуу байгаа ч гэсэн, би бол энэ тал дээр илүү давуу юм аа. Өөрөө илүү давуу танарай те. Тий. Чаддаг зүйлээ бас бодож өөрийгөө урамшуулах хэрэгтэй. Тий. Тэгэд яг уу энэ нь байхгүй байгаа зүйлийг ярьж байгаа. Тэг хүн болгонд өөрийгөө хүндлэх сэтгэлийг дээшлүүлэх. Энэ бол доошлон гэдэг бол тухайн хүний бодол, одоо сэтгэлгээ нийл асуудал болж байгаа юм. Тэгэхээр энэ унах гэж байхгүй хүн өөрөө тэр ч гэдэг үнсэнд тавчраас. Тэг бидний нөгөө бол санаа хямрах үед за би өөрийгөө үнэлэх үнэлэмж маань бага болчлоо тий. Одоо доош унжлаа. Энийг илүү яаж одоо ихсгэх вэ гэж бодож байгаа юм бол за гуравдугаарт нь өөрийгөө одоо магтах хэрэгтэй юм байна. За тэг магтаал бол үнэхээр бидний амьдралд маш их хэрэгтэй зүйл. Тэг хүн хоолоор амьдрдаг боловч яг үндэ магтаалын урмаар бид нэр сэтгэл маань амьдрч байдаг тийм үү. За ингэхээр энэ гурван зүйлийг одоо зөвлөгөө өгсөн байна. Тэгээ хэрвээ та өөрийгөө хараахан сайн үнэлж чадахгүй бол энэ гурван зүйлийг хийгээд үзээрэй гэж хэлэх нь байна. Тийм шүү. Нэгт өөрийгөө уучлах, хоёрт өөдрөгөр өөрийгөө үнэлэх, гуравт нь өөрийгөө магтах. Магтах. Тийм. Гэтэл мэдээж өөрийгөө магтнаа гэдээ таамаггүй те би чаддаг, чаддаг гэж магтах биш. Үнэхээр зөв зүйтэйгээр ухаалгаар өөрийгөө магтаарай. Тэгээс монгол руу тэгэлэрдэг чинь адны тэний бие магтнаа гэд бидний энэ ярьж байгаа зүйл бол мэдээж зөвхөн өөрийгөө магтах би бол хамгийн сайн би шилдэг гэж ярихаас илүүгээр өөрийгөө урамшуулах те өөртөө байгаа давуу талыг бас тодорхой хэмжээгээр гаргаж ирэх тэр талаар ярьж байгаа шүү. За тэгээд бид нар бол одоо бусдыг нөгөө хүндлэх сэтгэлтэй энэ бол толбатаа болсон гэж яриад байгаа. Тэгээд за өөрөө би үнэлж ийлээ өнөөдөр яг одоо. Гэтэл хин нэгэн хүн намайг одоо гомдоох ч юм уу те. Тэр үед би тэр хүнийг одоо хүндэтгэ болно. За жишээлбэл би А гэдэг хүн байлаа гэхэд Б гэдэг хүн намайг өнөөдөр яг одоо гомдоолаа. Тэг юм бол энэ хүн гомдоос учраас би энэ хүнийг одоо тодорхой хэмжээгээр энэ хүн гомдох боломжтой байхгүй юу? Тийм шүү. Энэ бол ойлгогдож байгаа. Гэтэ логикоор ойлгож болж байгаа ч гэсэн энэ хүнийг би одоо хүндлэхгүй, намайг гомдоос учраас би энэ хүнтэй хайрцахгүй, энэ үүдийг би цаавал хүндлээд авах шаардлагагүй гэж үзэх тохиолдолд эргээд би өөр өөрийгөө үнэлэх үнэлэмжинд бусдыг хүндлэхгүй байснараа үнэлэмжинд маань шууд нөлөөлдөг гинэ. Тэгэхээр бид бүхэн бас энгийн үедээс бодож үзээгүй сонирхолтой зүйл нь тийм. Тэгэхээр та хин энийг уучлаагүй, хин энийг одоо хүндлээгүй бол тэр хэмжээгээр та өөрийгөө хүндэтгэх байна гэсэн үг. Тийм шүү. Бид нар бас нөгөө нэг тийж яддаг ш. Хүн би тусдаа үлдэл. Би хүнийг хүндлэхгүй байх нь би өөрийгөө хүндлэхгүй байхдаа ямж хамаарлалгүй. Аа энэ нь надад салгаж үздэг тий. Гэтэл яг үндэ ингэ судлаад үзээд мэдх юм бол хоорондоо хамааралтай. Тийм шүү хамааралтай. За яг бид нар үүдээ өөр өөртөө ойлгуулаад ч юм өөр өөргөө ятгаж болгочихсон. Бидний даалт ухамсарт энэ зүйл маань ингэж маш бүрхэг манан мэт ингэж эзэлсэн байдаг. За тэгэд бидний эхний яг энэ хэсгээс бол яг энэ зүйлийг ойлгоод үлдэхэд бол болж байгаа юм аа. За тийм шүү. Тэгээд дараагийн зүйл бол нөлөөлөх чадвар байгаа. Нөлөөлөх. Тийм шүү. Тэгээд энэ зүйл дээр яг ярихад мэж хүнд нөлөөлөх чадвартай ах хэрэгтэй. Тэгээд мөн түнчлэн сайн бараанд реклам хэрэггүй гэдэг шиг чадварлаг хүн бол өөрийн пиар хийх шаардлагагүй гэж бас ном дээр давхар хэлсэн байсан. Тэгээд түрүүн хэлсэнчлээ өөрийгөө магтах тухай бид бүхэн ярьсан. Өөрийгөө магтах нь бол буруу зүйл бол биш.
гэж ном дээр гарч байгаа. Тэгээд би зөв хувьдаас боддог хүн хаяадаа ч гэсэн өөрийгөө магтах хэрэгтэй. Тэгээд бас энгийн нэг хүмүүс ярьдаг зүйл өдөр дэлхий дээр чам маш олон хүн муулж байгаа. Ядаа чи өөрийгөө магтаа гэдэг. Тэр шиг өөрийгөө магтах нь бол буруу зүйл биш. Гэхдээ энэ бүх зүйлийг та ганцаараа хийгээгүй шүү гэдгээ хизээж мартаж болохгүй. Тэргээ хамт ярих хэрэгтэй. Мэдээж өнөөдөр миний амжилт, миний хийж байгаа зүйл маш олон нөлөөлөл байгаа, маш олон хамт олон байгаа. Тэр хүмүүс надтай цуг байгаагийн үр дүнд би өнөөгийн амжилтанд хүрсэн гэдгээ бас үргэлж цуг хэлж явах нь маш үр дүндээ зөв арга зүйл юм аа. За яг үнэ. Тэгээ өнөөдөр яг ном дээр гарч ирсэн тий. За хүн бол ганцаараа амьдрах боломжгүй юм аа. Хүн бол угаасаа л ер нь хамттай байх тий. Олоолаа байх. Тэгээд тэр харилцаанд донд би өөрийгөө мэдэрдэг. Босод хүн ч гэсэн надтай харилцсанаараа бас өөрийгөө олж мэддэг. За энэ харилцаанд донд амьдрах хэвээр байдаг. Яг л загас усан дотор амьдрдаг шиг хүн бол харилцаанд донд ингээм амьдрдаг. Тэгээд хүний нийгмийн харилцаа хүн хүнтэй харилцаа болоход тухайн хүн амьдрал нь утгаа алддаг тий. Загас ер нь уснаас гарал өгтөгтэй яг адилхан. Бид бүхэн анзаардаг боловч зүгээр гэрээсээ гараад дэлгүүр орох автобусын цог бүх зүйл хүний нийгмийн орчин бүгд харилцаанаас тогтсон байдаг. За тэгээ өнөөдөр бас зохиогч маань бас хэлэхдээ хин нэгэн хүн та өнөөдөр амжилттай байна гэдэг нь хин нэгэн хүн таны хажууд байна гэдэг нь хин нэгэн хүн таны үгийг сонсож байна гэдэг нь та сайн даа ч юм уу те та амжилттай байгаа даа биш харин тэр хүн танд үнэхээр сайн тэр хүн таны тухай сонирхож байна танд үнэхээр одоо сайн хандж байгаа нь л илэрхийлэл юм аа. Яг үндэ ажил бизнесээ өдчихсэн амжилттай болно гэдэг нь тухайн хүмүүс тэр хүнийг хайрласандаа болж дэмждэг зүйлийг нь авдаг, худалдан авдаг тий, өршлөдөг. Тэгээ энэ зүйлийг бид нар мартахгүй маа. Тэгээд алиа зүйлийг хийж болгочихсон бид нар хүмүүсийн харилцаа, тэр хандлагыг маш зөв арчлан авч явах хэрэгтэй маа гэдэг хэлсэн байгаа. Тийм шүү. Өнөөдрийн нийгэм ч гэсэн тий, бид хоёрын нэвтрүүлэг өдөрт таа байгаагүй бол мэдээж ингээд явуулж хийхэд хэцүү. Тэмтэс бүх зүйл харилцан холбоотой бас нөгөө өөр хүмүүсийн бидний хин нэгний амжилт нь өөр нэг хүмүүстэй үргэлж холбоотой байдаг. Ганцаараа оршин тогтнох бас боломжгүй гэж ярьж байна. За тэгээ хамгийн 3 дугаар хэсэг дээр болохоор за бусдын талаар маш сайн дүгнэлттэйгээр амьдрах хэрэгтэй гэж. За тэгээ хүн өдөр тутамдаа ер нь хүмүүстэй харилцангаа 3 байдлаар дүгнэж явдаг юм байна. Тэр 3 байдал нь болохоор гадаад зүрхийн дүгндэг. Хоёр дахь нь болохоор тухайн хүний уур чадвар, одоо юу гэдэг хийж чаддаг зүйлсийн чадвар, чадварын. За 3 дахь нь болохоор тухайн хүний сэтгэл буюу хандлагын үнэлж дүгнж ярьж идэв юм байна. За тэгэхээр хин нэгэн хүний хүн л бас айн хин нэгний талаар цаавал ярих гэсдэг нэ. Тийм шүү. Маш олон хүмүүс уулзлаад ярих хамгийн гол зүйл бол хүн болж хуурдаг. Тийм шүү. Тэгээд бас номдөө гарч ирсэнчлэн нөгөө хүний гадаад төрх гэдэг нь нэг талаараа бид бүхэн тэр хүний гадаад төрхийг ярьж байгаа. Нөгөө талаараа тухайн хүнийг бас дүгнэх мэдээлэл болж хуурдаг. За тэгээд бид нэр ихвчлэн хүмүүсийг ярихдаа за одоо ингэж ярьж байгаа юм байна л да. Гадаад төрх юм бол за тэр бол өндөр тэ өндөр. За тэр тэгтээ айгүй мундаг одоо сагс тоглолтог. Чадрын хилтэн тэ. Хандлагын. Гэтэ тэр маш их ээлдэг. Сайхан цантай. Эдгээр одоо сайн тоглолтог гэдэжсэн босдыг маш найр тавин ээлдэг. Айгүй сайн нийцтэй тоглолтог юм аа гэдэг ч юм уу. За хийхтэй хүмүүс ерөнхийдөө ярихдаа ямар нэгэн байдлаар хүмүүсийг сайн талаас нь ярихыг хүсдэг боловч нөгөө талаас хүн болсон хань яг харагдчих байгаа зүйлийг ярьдаг гинэ. Тийм шүү. Тэгээ энэ зүйл бид нар одоо аливаа зүйлийг сайнаар хүлээж авч ойлгоход бидний одоо мэдрэхүү их ажилт юм байна. Тэгээ энэ мэдрэхүүгээс хамгийн түрүүнд болохоор бидний харах мэдрэхүү байдаг. Тэгээд бид нар харах мэдрэхүүгээрээ ер нь бол хүнтэй ярьж байгаа үед 38% нь болохоор харснараа л тухайн хүнийг эргээд гарахтаа тэр хүнийг ярьдаг байна. Тийм шүү. Ерөнхийдөө бол анхны харт сэтгэгдэлтэй төрх нүдэнд үлдсэн төрх гэж маш удаа явдаг. Тэгээд яаж хүний гадаа төрхөөр нь бас дүгнэх магадлал маш олон байдаг. Яг л бид бүхэн тэрнтэй удаан ярилцах боломжгүй, нарийн зүйлийг мэдэж боломжгүй. Тэмчээс анх харагдсан байдлаараа тий. Үнэхээр маш гоё хослол өмссөн, дипломат цөнгөрсөн бол аа энэ хүн дипломат хүн байна тий. Хэдийгээр өөр ажил хийдэг байсан ч анхны хартаа тий дүгнэх магадлал айгүй өндөр байдаг. За яг үнэ. За дипломат цөнх барьсан нэгэн залуутай уулзлаа гэж бодъё л да. Хэн бол тэр залуутай уулзахд
А би сая жоохон андуурсан мэн те. Харах мэдрэхгүй 55% гинэ талаас илүү хувийг нь эзэлдэг юм байна. За нэг залуутай дипломац өнхтэй нэг залуутай уулзахад тэр хүн за магадгүй нэг авто засварын газар ажилладаг гэж байна. Гэхдээ тэр хүнийг 55 хүн эргээд мартахдаа магадгүй тухайн нөгөө харагдсан байдлаар нь компани ажилтан байсан байхаа гэж дүмүү те. Энэ зүйл ярьж байна. За тэгээ сонсох бидний тухайн хүнийс ирсэн бидний чихэн сонсогдож байгаа мэдээллийн 38% нь тэр хүнийг илэрхийлдэг байгаа. Тэгээ ер нь 100% ярьлаа гэхэд тэрнээс 38% нь бид нар үлдээдэг гэсэн үг. Тэгэхээр бол юу гэдэг яг хоёр хүн яриад тэр яриа бол ерөөсө бүх харилцаа биш болж байгаа байхгүй харагдах байдал. Тэгээ ярих. Тэгээд тэрнээс гадна хамгийн сонир нь бидний одоо ярьж байгаа ярианы агуулга бол маш чухал штэ. Тэр нь одоо нэг магтах талаар тэ хэнийг хэнийг хүний сайн талыг ярих аль эсвэл муу талыг ярих. Гэтэ өмнөөс илүү агуулга дээр бид нэр маш их баг зүйл өгдөг юм байна. Учир тутай учрыг 7% та гарддаг гинэ. Тэгэхээр агуулга бол үнэхээр чухал зүйл биш. Мэд харагддаг юм. Тэр хүний мэдрэхүй гэхэлэр харагдах тэ сонсогдох яг үндэ нөгөө нэг бидний хооронд өгцсөн зүйл одоо маань маш баг үлддэг байна. Тэг ингээ харахад бидний нөгөө нэг ярих гэхээс илүү бидний үйл хөдлөл яриаггүйгээр ярьсан одоо өөрийгөө илэрхийлж байгаа байдал маань тухайн хүнд харилцагчид маш их мэдээлэл өгдөг байх нэ. Тийм шүү. Тэгээд бас мэдээж гадаа төрөх гэж ярих юм бол харагдах байд гэж ярих нь бас гадаа төрөх зүг яригдана. Тэгээд монголчууд хүртэл ирэлтэй те ухаанаар нь хувцаар нухтаад ухаанаар нутдаг гэдэг үлээ тийм тэр хөх яригддаг. Тэгээд энтэй адилхан бас номон дээр нэг хэсэг гарч исэн. Идэх зүйлээ өөрийнхөө төлөө идээд өмсөх зүйлээ бусдын төлөө өмсөөрэй гэж Бенджамин Плентон гэдэг хүн хэлсэн үг байсан. Тэгээд энэчлэн өнөөгийн нийгэм ялангуяа 21-р зуунд гадаад төрхөнд маш их анхаарлыг ач холбогдлыг өгдөг болсон. Тэгээд тиймээс бас гаднаасаа өөрхөн гадаад төрхөндөө тодорхой хэмжээний анхаарлыг хандуулах нь бас өнөөгийн нийгэмд хэрэгтэй байсан тийм шүү. Тэгээд тэрний дараагаар бас түрчээсэнчлэн хандлага. Хандлага бол маш чухал зүйл. Хэдийгээр та үнэхээр боловсралтай, чадвартай, үнэхээр мөнгөтэй тийм баян тийм байсан ч хэдийгээр ёс суртахуунгүй хандлага бустай айгүй зүй бусаар харьцдаг бол таны тухай хандлага таны амжилт хол явж чадахгүй. Хэдийгээр та үнэхээр өөрийнхөө мэрэгчлэлийн салбар дээр шилдэгэн байсан ч харилцааны тал дээр тэ хандлагын буруу хандлагад бол хол явах амжилтанд хүрэхэд бол маш хүндрэлтэй гэж бас номдоо гарсан байгаа. За яг үнэн тэгээд энэ талаар бид бас суралцж байна тийм үү. За тэгээд суралцж байгаа юм чи мэдээж амжилтаа хэрэгжүүлэхийг хичээнэ. Тэр нь сонсон байхад ер нь бол бас бадагдандоо хэнийг харьцаж байгаа те. Хаяадаа те. Гэрээс гарах үйсчсэн те. За бидний яг өвдөг мэдээллийг одоо нүдэрээ маш их өвдөг болсон байна. Яагаад тэр бидний уулзах цаг маань их бага болсон те. Маш завгүй нэгэнд амьдарч байгаа учраас. За тэгээд дараагийн маань зүйл болохоор дөрөвдүгээр хэсгээр болохоор урамшуулал гэж байгаа те. Одоо би бинийг урамшуулах болон өөрийг урамшуулах. За тийм миний хувьд бол ханиад төрсэн байгаа. Тэгээд хоол өвдөд эргээд энэ хоол өвдөлт маань ханиад бол чавирсан. Тийм шүү. Тийм шүү. Тэгээд өнөө одоо ерөнхийдөө бол цаг агаар мэдээж зунаас өвлөөс намрын үйлрэл хаврын үйлрэл рүү шилжиж байгаа. Тэгээд энэ цаг үед гинт дулаардаг бас гинт хүүтэрдэг. Тэгээд тэрнээс л хүмүүс бас гинт хувцаа нэмэлэх хандлага өгөх байдаг. Тэгээд энэ тал дээр бас анхаарат ханиаднаас бас болгоомжтой байгаарэ гэж анхааруулмаар байна. Яг үнэ тэгээ зөвлөгөө хөт ер нь бол энэ хоолгоо их дулаахан байлгах хэрэгтэй юм лээ. Ер нь эмгэн уусан гэсэн заавал энийг ингэж хүний биеийн хамгийн их дулааны хөдөлгөөрө алдагддаг гэж яг солонгосчууд ярьдаг. Тэгээд солонгосчууд ялангуяа солонгосын драма үзэх юм бол маш том оролтоор хөдөлгөө оруулж гарддаг. Тэгээд тэр бас энгийн нэг зүгээр үзэгдэл биш. Мэдээс нөгөө талаараа мэдээлэл халуун дулааны хамгийн их алддаг газараа хамгийн их боож баглах нь дулаа хүндний үйлрэл даарахгүй байх бас маш тустай зүйлээ. За тэгээ бутас сэдвээр орё. Дулаан өөрсдөө урамшуулах гэж ярьсан. Тэгээд миний хамгийн дуртаг бурмаард тэгэхээр урмаард тэгээ гэдэг. Үнэхээр урмын үг бас дэгэндээ хайрлаарэ. Тэгээд урмын энэ дээр ямар нэгэн тишээ нэг тишээ гарч исэн. Тэгээд бусдыг ямар нэгэн зүйл хийлгэхийн тулд бас урамшуулах тухайн хүнийг магтах нь маш зөв зүйл. Тэгээд тухайн өөртөө их итгэлийг бас өгөх боломжтой. Зүгээр очиод бүжгэл гэх юм орно. Чи үнэхээр сайн бүжгэлдэг.
Тэгээ би ч юм уу ая тоглоод үгүй те. Тэгээд хамтдаа тэр хүний бүжгэлийг харах юм бол үнэхээр энгийн зүгээр бүжгэл гэж хэлээ бүжгэлүүлснээс илүүгээр тэр хүн маш эрч хүчтэйгээр өөрийнхөө чин сэтгэлээсээ маш гоёор бүжгэлэх боломжийг бас бий болгож өгч байгаа маа гэсэн. Маш сонирхолтой жишээ байсан. За тэгээд нөгөө бид нэр хин нэгнээс ингэ тусламж ч юм уу хин нэгнээс ингэ дэмжлэг хөсдөг штэ. За энэ үед яг нөгөө урамшуулал хэрэгтэй байдаг. Хэрвээ би дэмжлэг авах гэж байгаа хэдийсэн надад туслах гээд байгаа хүнийг гэсэн би дэмжих хөсдөг нэ. Тэгхгүйгээр бид нар чи надад туслаж байгаа. Ер нь л нэг тийм хүсэлт мөртлөө нөгөө талаар юм шаардлага шиг болчдаг. Тэгээд яг үндэ надад туслах гээд байгаа хүнийг гэсэн би өөрийг дэмжих хөсдөг бас урамшуулах хөсдөг. Тэг юм бол илүү одоо нөгөө цабайлжогро тий. Сайн дураараа өөрийнхөө үнэ тий. Өөрийнхөө хүслээр туслах боломжийг олгоно гэсэн үг. Тэгээг энэ бол өдөөлт байгаа байхгүй тий. Хөшүүрэг. Тийм шүү. Тэгээд хүн бас хүн хүнээсээ болж хэцүү байдалд ордог. Мөн хүн хүнээс болж ад жаргалтай байдал ад жаргалд орж маш сэтгэл зүйн хувьд сэргэлтийг авах боломжтой байдаг. Тэгээд мэдээж хүнийг үгээрээс алж болтгоо гэж ярьдагчлан хүнд хэлж байгаа үгээ маш их бодоод тухайн хүнийг үнэхээр сайхан сэтгэлтэй сэргэлтэй гүх үгж болох үед гайхалтай үгийг хэлж үзээрэй. Тэгээд хин нэгэн сайхан үг хэлэх нь танаас ямар ч зүйл гарахгүй, ямар ч алдагдал байхгүй. Гэтэ сонсож байгаа үндэ маш их ад жаргалыг, урмыг, магадгүй ямар нэгэн зүйлийг хийх чадварыг амжилтын үндсийг бас тавих боломжтой шүү. Тийм учраас бусдаа урмын үг харилцгаая. Тэгээ орны хүн дээр ерөнхийдөө нөгөө нэг Азад нэг тийм сайн хүлээж авдаг шүү дээ. За чи ямар хөөрх юм бэ? Чи ямар мундаг юм бэ гэхээр баазгаа нөгөө ичих баярлаа гэхээс илүү гүштээ надад сэлэм мундаг хүмүүс зөндөөдөг ч юм уу те. Тийм шүү. Тийм. Тэгэхээр ер нь бол бид нэр аягүй сайн суралцах хэрэгтэй л юм л да. Аа те. Тэгэхээр орны үгийг сайн хэл цорь. Заримдаа л нэрэ хин нэг нэг магтах нь баг ингээд нэг нэг муулахаас илүү хэцүү үйдэг шүү дээ. Яг л тэрийг бид нэр бүртгийн сайн тий. Одоо өөртөө тийм таатай биш байгаа хгүй яг л байнга хийдгүү болохоор. Заримдаа бас хүнийг магтахаар урдаас баг чи яагаад байгаа? Баруун миний магтаалыг буцаагаад өөр зүйлээр хүлээж авах тий. Баг нэг талаар нэг даф байлах гэж ирдэг тий. Тийм зүйл бас нөө одоохондоо арай тухайн зүйл тасаагүй учраас тэр хүлээж авдаг тохиолдлууд байдаг. Тэгээд мэдээж бид үргэлж амьдралдаа хөвшлөөр нэг хин нэг урамшуулх юм бол мэдээж энгийн зүйл шиг тий. Бүгд бас сайхнаар хүлээж авах өдрөө ирэх баг. Тэгээд ерөнхийдөө л нэрээ Азиудын хандлагаар баг зэргийн тийм зүйл маш их ажиглагддаг. Гэтэ яг хөө тэгэл магтаал сонсож байгаа үед ингээл амар илэрхийлэхгүй ч гэсэн дотрын айгу баярлалтай шүү дээ. Тийм шүү. Хөө намайг ингэж боддд юм бэ. Найлсэл намайг ингэж урамшуулж байна. Би илүү хичээх хэстэй мэн ингээ тий. Тийм шүү. За тэгээд дараагийн хэсгээр болохоор итгэлцлийн хүч гэж. За итгэлцэл гэдэг маань өөрөө хоёр талаас тий заавал А болон Б гэсэн хүн байх хэвээр. За ганц хүн итгэлцэл гэж ярих юм бол энэ бол ойлгомжтой асуудал байна. Итгэлцэл гэдэг үг бүтгийн тул заавал хоёр хүн байх хэвээр тий. За тэгээд би одоо энэ хүнд итгэж илээ гэхэд бүтээрийн итгэлцэл бол бүрэн болоогүй гэсэн. Нөгөө талаас надад итгээгүй байхад би энэ хүнд бүрэн итгэж байна гэдэг нь итгэлцэл хараахан би болоогүй байна гэсэн. За тэгэхээр хоорондоо одоо би биедээ тохирсон мэдтэй одоо би чамд итгэж байна. Харин чи надад итгэж байна уу гэж лавлан одоо би биенийг шалгах хэвээр. Яг үүний үр дүнд би биенийг одоо лавлаж одоо шалгахсны үр дүн дээр итгэлцэл одоо эхэлдэг баа. Тийм шүү. Тэгээд маш их ажилддаг алдаа гэж үзэх юм бол яг түрүүсийн хэлсэнчлэн хоёр хүн хоорондоо харилцсан итгэлцэл үүсчихэж тухайн тэр орчинд итгэлцэл үүсдэг байтал хин хүмүүс зөвхөн өөрөө итгээд бүх зүйлээ тэр хүн зориулдаг. Гэтэл одоо нөгөө эсрэг талын хүн тухайн хүн тэр хэмжээний итгэлцэл үүсээгүй учраас маш их гомдол, маш их тухайн хүний тухай буруу ойлголттэй маш их зүйлийг итгэлцлийн нураах асуудлууд үүсдэг. Тэгээд тэр үед бас түрүүн хэлсэнчлээ итгэлцэл гэдэг үнэхээр үүссэн байсан уу? Эсвэл зөвхөн та итгэсэн байсан уу, тэ? Энийг шалгах хэрэгтэй. Тийм шүү. Тэ. Найс нэгтийн хоорондын итгэлч гэж болно, тэ? За тэгээд энэ нь одоо юу гэдэг янз бүрийн одоо үерхэл нөхөрлөл харилцаан дээр байдаг зүйл байгаа. За тэгээд сүүлийн үед болохоор энэ итгэлцэл гэдэг зүйлийг бол мөнгөөр худалдан авах боломжтой юм байна гэж ярьж байгаа. Вау. Би бол итгэлцлийг бас мөнгөөр худалдаж авах баг зэргийн хувьтай бол санал нийлэхгүй байна. Гэтэл бас сонсоод үзье. Үнэхээр тий. За энэ болохоор бидний өдрөд тутамд одоо тохиолддог зүйл нэ. Жишээлбэл эрүүл мэндийн даатгал хийлээ.
даатгал хийх юм бол бидний эрүүл мэндийг одоо хариуцна гэсэн тийм итгэлцлийг бидэнд өгч байгаа. Гэхдээ яг энэ итгэлцэл нь болохоор яг хоёр талтай одоо хоёр хүн харилцах мэт бол биш. Яг нэг талаас мөнгө өгч байна, нөгөө талаас ажлыг хийж өгч байна. За энэ мэтчлэн одоо жишээлбэл бүргэд хаалгах гэж ярьдаг штэ. Бүргэд хаалгах тий. Гэртээ хийлгснээрээ мөнгө өгч байна. Иргэд одоо энэ бүргэд хаалганд одоо итгэж байна. Тийм шүү. Ваад аюулгүй байдал тий. Хулгайг хийгээс хамгаална. За энэ мэтчлэн яг уу бид нэр ид бараач юм уу? Ямар нэгэн системчлэгдсэн зүйлийг одоо бид нар худалдаж авах боломжтой хэдий ч хүнтэй харилцах харилцан дээр ихтгэлцлэг гэдэг зүйлийг хоёр талаас хийд юм аа. Тэгээ энэ хоёр талаас хийгдсэн зүйлийг одоо баян бас уртгал хэрэгтэй тийм шүү. За тэгээд юу ч олж ийсэн ер нь итгэж чаддгүй хүн юу ч олж ийсэн. За хоёр найз нөхөрлөл найзуудын одоо итгэлцлийг аваад үзэл та. За ямар нэгэн байдлаар одоо буруу ойлголт үүслэхэд тэр найз нь хоёр найзын тэр итгэлцэл хэр удаан явах вэ? Ингээ батгахлаар бас л тий бид нар байнга шалгаж явах хэрэгтэй. Тэр итгэлцлээ авч үлдэхийн тулд хичээх хэрэгтэй. Маш их итгэвтэй харилцаанд байх хэрэгтэй гэдгийг харуулж байгаа. За тэгээд энэ талаар та бүхэн бас юу гэж бодож байна те? Коммент зэрэгээ тань бодлоор итгэл гэж юу вэ те? Мөн итгэлцэлтэй хамааралтай бас тань сонирхолтой зүйлүүд бас та бид бүхэнд хуваалцаарай. За тэгээд коммент зэрэгээ тэгээд амжилт хүссэн байна. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд та бүхэн байгаа учраас бид хоёр энэ хүн нэвтрүүлгийг хийж байгаа шүү гэдэг бас хэлмээр байна. За тийм манай буяа ер нь уншиж байх тийм үү? Надад бол айгүй холдоод байгаа. За тийм шигэ шинэ толгой гэдэг хүмүүс бичсэн байна. Буяа гана хоёр гайхалтай бүсгүүч өчүү. Баярлаа. За шиг ахта баярлаа. Монголоос та бүхэн гайхалтай уншуу. Өнөөдөр бас миний бас бахархаж явдаг хүмүүсийн нэг. Тэгээд за яг одоо ингээд магтаал сонссон чинь ер нь бол инээмтрэл тодрол. Инээмтрэл тодрол. Юутаас айгүй баярлаж байна. Яг тэр илэрхийлэл бас бүрэн ингээд гарахад тэгээд ичних юм уу? Сонгоод аа санаатай зүйл маш энийг бол засаг маш хэцээдэг. Тэгээд Солонгос анх ирээд яг энэ тал дээр ярахад Солонгосны дүрм байдаг. Тэгээд нөгөө хүн ямар нэгэн зүйл хийхээр чи хөөх юм аа гэж хэлэх юм бол өө би хөөх юм бишээ гэдэг нэг тийм дүрм байдаг. Тэгээд манай хөшөө тэрийг анх тийм тухайн хэлсэн зүйл өгөөсгөх. Тэгээд манай хөшөө хэлэхдээ энэ дүрмийг аа зүгтд заагаад маш хурдан ойлгодог. Ууса төрөлхөөсөө өөрөө магтгаад эсэргүүцээ сурцсан хүмүүс байдаг. Тэгэд Европ хүмүүс заахад маш хүндрэлтэй байдаг. Тэгээ яагаад вэ гэсэн чинь яа нухаан хүн чам хөөрхөн гэж би яагаад эсэргүүцэх ёстой гэж. Тэгэд Европ хүмүүс тухайн дүрмийг хүлээж авч чаддгүй. Яагаад хүн намайг одоо чадварлаг, мундаг гэж яагаад би урдаас нь үгүй би мундаг биш гэж өөргөө дарах ёстой гэж. Гэт тухайн дүрмийн их ад хүмүүс нь маш хурдан авдаг боловч Европ хүмүүс авч чаддгүй гэж ярьж ирсэн. Тэгэд энэ дээр төрүүч юм бас тэ магтаалтай холбож ярахад тэр бас аазууд бол энийгээ засах шаардлага байгаа. Яг үнэн тийм. За сайхан үг сонсгоч ая гой мөртлөөс яг та бүхний нөгөө магтаалын үгийг аваад илэрхийлэхтэй гэж жоохон гаргаад байгаа шүү. Доктор бол маш их баярлж байгаа тийм. Тийм шүү. Тэгээд маш хорой минь гэж харилсан байна. Тэгээд та бүхэнд бас энэ орой мэндийг хүргэе. Хавар болоод их гой ялсан байна. Орой нар одоо юм шиг арай жагтай байхaltaй. Дулаахан болсон байна. Өнөөдөр хичээлээ дараа л аяг мэдэрлээ. Их гоёлсон байна. Тэгээ орой минь дүрж байна. За оройн цагууд одоо бүр илүү гоё яхаа. Орой минь дүрхийг чихээр оройн цагт илүү гоё яддаг штэ тий. Тийм шүү. Яг за үйл бол тэгээ халуун биш тий. Яг гоё салхилсан нар бахтай. Монголчс ер нь их гоё хаврын орой болж байгаа хаа. Өнөөдөр яг одоо тийм шүү. Жанатан гантлаг би гайхалтай сайн нөхөр бас гайхалтай сайн ав шүү гэл хаяа өргөө урамшуулдаг штэ би. Тийм шүү. Үнээр өргөө урамшууллаарэ бас миний зүгээс та бол үнэхээр гайхалтай ав бас гайхалтай нөхөр шүү. Тэрийг бас би бас батлан хэлмээр байна. За сааш тийм. Тийм шүү. Итгэлцэл итгэлцлийг би болгодгоо. Тийм шүү. Түрүүн ярьсан хоёр хүн хоорондоо итгэжээж итгэлцэл гэдэг үг би болноо. За Марта гэдэг хүн битсэн байна. Ямар хашийн бүрэн хийлттэй бэ? За уучлаарай. Тэгээд одоо сонсогд хөөхтэй байгаа бол бас тэр тал дээр анхаарах болно. Аа за ер нь бүрэн хийл гэдэг чинь ер нь яг ямар хэл юм бэ? Дөрвөлж хийл, гурвалж хийл гэж болно шүү дээ. Тэгээд ер нь бол хүмүүс нэг ингэдэг шүү дээ. За солонгосчсан ярьдаг л да. Яг сөүл стандарт. Яг солонгосын яг сөүл хотод амьдардаг хүмүүсийн хэллэг гэж ярьдаг. Гэтэл энэ дэ сөүл үед бол энэ зүйл энэ ойлголт бол хагарч байгаа.
За канон дээр ч гэсэн ингээ харах юм бол ер нь бол Фусан одоо Фусаны айс ол юм тий арлын хүмүүсийн ярьдаг тэр хэллэгүүд одоо модонд орж байгаа жишээний. Тэг харин ч бүр айгу хөөхөн тий одоо илдүүтэй. Тийм хайр татам хэллэг гэж үздэг байгаа байхгүй юу? Тэгэхээр хүн болгоны одоо юу гэдэг өөрийн илэрхийлэх одоо нөгөө нэг ярианы өнгө шидэг үгийн сонголт тий магадгүй хилдэг тэр нөгөө авиа дуудлага ч зөөрөөр байх боломжтой. Тэгээ энэ дэлхий бол ерөөсөө сүүлийн үед айгүйх глобалчлагдаад түүнийгээ дагаад маш их ойлголтуудаас өргөн болж байна. Тийм шүү. Тийм. Тэгээ сүүлийн үед ер нь хичээлэрсэн маш маш олон зүйлийг ойлгож байгаа байхгүй юу? Яг үүндээ ингэж ярьж байгаа. За Солонгос багш хийдэгээр ярьж байгаа ч гэсэн тэр хүн яг одоо жинхэнэ Солонгос үндэстэн тий Солонгос цусны гэж Солонгос хүмүүс дотроос нь гэж ярьдаг нэ. Тэр их одоо нэг германч үтсэн цэвэр одоо герман хүн гэл яг тэр германоор айгүй хээсэг айгүй хэлтийм билээ л дээ. Яг ингэж яардаг. Гэхдээ яг энэ дэлхий бол ерөөс тэр чигтээ ингээ холилдсон. Бид нар дайн дайшны үед ч гэдэм айлсвал ингээд нөгөө арилжаа наймаа хийх явцч гэдэм үү тий. Энэ үед бол бидний ингээ цус бол холилдсон байгаа. Цэвэр цусны гэж одоо ярих юм бол харин ч гений асуудалтай одоо нөгөө нэг жоохон цус ойртолт гэдэг ч юм уу тийм рүү төглөө өвчтөө болдгоо гэж ярьж байгаа байхгүй юу. Тэгээ ингээд бодох юм бол одоо бид нэрээ цэвэр одоо гэдэг зүйлийг одоо жоохон орхих хэрэгтэй. Тийм цаг үед амьдарч байгаа. Тийм ч бас бид нар өөртөө илүү жоохон том болгох те одоо дэлхий хаашаа ирэж байгаа. Ер нь хүнийг одоо харахтаа юу гэж дүгнэхээ чсэн бид нар бид өмнөх шиг өмнөх одоо ойлголт орхих цаг болсон гэж бас хэлмээр байна. Тэгээ бас уриалч байна. Аа. Тэгвэл шоу та тэгээ дараагийн сэдвэлээс хуваалцъя. За тэгээ дараагийнх нь болохоор өөрийгөө илэрхийлэх гинэ. Аа. Тийм шүү. Өөрийгөө илэрхийлэх маш чухал зүйл. Тэгээд бас хүмүүс ярьдагчла өөрийгөө илэрхийлэхээр өөрийгөө бусдад танилцуулах тэр тухаас яг их ярьдаг. Тэгээд ламдаа гарсны жишээнээс дурдах юм бол бас маш сонирхолтой санагдсан. Тэгээд нэг нэвтрүүлэг байсан гэдэг маа зохиолч юм бичтэйх та ярьж исэн. Тэгээд нэг ангид маш их олон хүмүүс байжгаад нэг хүүхэд шуугилтаж үүмлээд тэгээд багш нь болохоо солонгос ялангуяа хүүхд үүмсэн тохиолдолд хамгийн хойно очих, буруу хараад зогсох тийм хүү шийдвэрлэлийг өгдөг. Тэгээд нэг шавья багш нь үүмснийх нь үүмс учраас хоошо буруу хараад зогсох шаардаад тэгээд хэсэг хугацаа нэг хичээл явсны дараа хүүхдүүдийн нийлээд гарч спортын тэмцээн тийм гарч тоглоцгоё гэж хэлгээд нэг ч хүүхэд босоогүй. Тэгээд багш нь ямар нэгэн зүйл болсон уу те ягаад ингээд багш хугаад авахгүй бүгд хичээлдээ явахгүй байна гэж асуухад нэг хүүхэд би гараа өргөө те хэдгээр маань нэг найз ингээд хойно чимээгөө сохсож байна аа тэгээд бидний гадаа гарч одоо биеийн тамирын тоглолт хийх энэ хүүхдээ өнөөдөр ангид ингээд баг зэргийн өмүүлсэн нь хоорондоо хамааралгүй гэж үзэж байна гэж хэлсэн. Тэгээд багш нь тухайн үе сонсоод үнэхээр зөвхөн ганц хүний үзэл үү эсвэл тэр ангид бүгд тэгж үзэж байна уу гэж дахиж асуухад дахиад нэг хүүхэд гараа өргөө те энэ хүүхэд бол манай багийн хүүхдээ. Тэгээд магадгүй гараад бид бүхэн тоглоход манай багийн нэг гишүүн тутах юм бол бид бүхний бас ялагдах магадлал өндөр болно гэж бас дахиад өөрхөн үзэл бодлыг илэрхийлсэн байдаг. Тэгээд хамгийн сүүлд нэг охин бас дахиад хэлэхтэй бидний нэг найз ингээ ганцаархнаа те буруу хараад өөрөө шийдвэрлэх хүлээгээд утгартай байхад бид бүхэн гадаа гараад тоглох нь ямар ч утгагүй гэж хэлдэг. Тэгэд тэрийг хараад багш нь үнэхээр бодож үзээд үнэхээр таад ингэж бодож байгаа бол айгу зүв бодол байна гэд тухайн бодлыг бас хүлээж авдаг. Тэгэд энэ мэтчлэн хүүхдээ бага наснаас нь өөрийгөө илэрхийлж сурах хэрэгтэй. Тэгэд ялангуяа бидний би болон одоо 90-р оныхон тий одоо багдгүй 2000 оныхон бол бас чөлөөт 21-р зуун чөлөөт өөрийгөө илэрхийлдэг үе болсон байх. Тэгэд 90 оноос хойшхон бас баг зэргийн багшийн хийснэ дагдаг. Магадгүй тийм өнөөдрийн шиг нөхцөл байсан бол чимээг угаар тоглолцоод дараа нь багш нуудэр арай л ширүүцэн дээ гэж ярих өөрийнхөө хүс бодож байгаа зүйлийг илэрхийлж чадахгүйгээр дараа нь хийдэг тиймхүү хандлагууд бол маш их байгаад бас тийм зүйлийг хараад сурч өссөн. Тэгээд энэ мэтлэн хүүхдээ бага наснаас нь өөрийгөө илэрхийлж сурах хэрэгтэй. Тэгээд мөн түнчлэн өөрийгөө илэрхийлж байгаа хүүхдээ нцаах шаардлагагүй. Ингээд тэр багш үнэхээр ягаад багшихаа удаас юм хэлж байгаа юм? Би энэ бол шитгсэн, энэ бол миний зөв гэд бүгдийг гаргаад тоглох боломжтой. Гэтэл хэрвээ магадгүй тэгсэн бол тэр хүмүүс дахиж дараагийн хичээлээс эхлээд өөрсдөө үзэл бодлыг илэрхийлж чадхаа болох байх. Тэгээд багш ирсэн чинь ер нь бага ангийн багшууд чинь маш их ачаалттай байдаг шүү. Ер нь бол биднийг яг бага ангид сурч байхад бол нэг ангид бол 40-45 хүүхдэд гэсэн.
Тэгээд тэр олон хүүхдэдэд хүрэх гэж багш бол маш их ачааллалтай байна. Тэгээд тэр чинь нэгрэ нөгөө хүүхдүүдээ чи эмх самраанд оруулах гэж тий. Ер нь жоохон хянах шаардлагатай болчихж байгаа. Тэгээд тухайн үеийг бол ингээ ойлгож болж байгаа. Гэхдээ нөгөө нэг хянахтай эмх самраатай байхын тулд хүн болгоны нөгөө нөхцөл сонирхлыг нь сонсох ч юм уу тухайн хүүхдийн эрхийг одоо одоо бисмар гэдэг тий. Тэгээд тэр зүйлээ асууж чадахгүй өмнөдөө шиг ч юм уу яг ингээ тийм тохиолдол ер нь байдаг шүү. Тийм шүү. Нөгөө нээлттэй биш хүүхдүүдтэй чимээгөө сууж агаад буцаад бүр хэргийг томруулах тий. Тэгээд тийм хүүд мэдээж хүүхдийг ер нь бол багаас нь өөрийн илэрхийлэх чадварынаас хөгжүүлж өгөөд магадгүй илэрхийлсэн үед нь нцаалгүйгээр үнэхээр сонсч өгдөг. Магадгүй буруу зүйл ярьсан бол маш элдгээр тайлбарлаж өг хэрэгтэй. Яг үнэн. За тэгээд энэ дээр дотроос жижиг юм сэдв байсан. Энэ нь болохоор уурлахгүйгээр өөрийгөө илэрхийлэх гэж байгаа байхгүй. Тийм шүү. За тэгээд биеийн зүйлийг бол ингээ унших та. Би бол жоохон нэгдэг юм шиг. Өөрийг илэрхийлэхтэй айгу багта уйлдаг байсан юм шүү. Би жоох юм гэж тоо. Өвөл бүх зүйл минийх. Тэгээ жоох их хэвсэн юм да. Ер нь аль айгүйх батгах шиг нүлмс их гаргадаг байсан. Ингээл амар бөмбөртлүүлдэг байсан гэж ярьдагсан байхгүй. Тэгээд ер нь жоох ойлаад нөгөө юмаа хийгээ сурцсан. Тим үе айгүй олон байсан юм шиг. Тэгээ яг батсан чинь зарим хүмүүсийн үед нэр магадгүй өөрийн илэрхийлэхтэй нөгөө нэг гой илэрхийлж чадахгүй те. Зөөр нь уурлаа сурц учраас уурлаж илэрхийлдэг. Тэгээ тэр нь ерөөсөө өөрийн илэрхийлэх болгондо уурладаг юм уу? Жоох нэг таагүйгээр илэрхийлдэг. Тийм шүү. Тэгээд мэдээж зүйтэй зүйлээр өөргөө маш ухаалгаар бас тий. Бусдад ойлгуулах нь маш чухал зүйл. Тэгээд магадгүй маш их буруу ойлголтууд ойлгоогүй үндэснээс маш их алдаанууд, буруу ойлголтууд бас бусдын тухай одоо баг зэргийн амжилт эсрэгээр тий. Уналтыг бас бий болгодог. Тиймээс илэрх өөргөө илэрхийлэх нь бас маш чухал. Аа. За тэгээд коммент төр орж ирж байна уу тий? За манайхан том хүмүүс ярьж байхад том хүмүүс ярьж байхад дуугүй бай гэсээр байгаад хүүхдүүдээ өөргөө илэрхийлэх чадваргүй болгож өсгсөн юм шиг санагддаг. Үнэхээр тэгдэг. Монголчууд бол хүүхдүүд бол чимээгүй хараа суучих үүрэгтэй гэсэн тийм тэмдэж өнөөгийн нийгмийн залуучууд бас ээжүүд маш ухаалаг болсон тий. Тэгээд гэтээ бидний хувьд бол үнэхээр би бас энэ зүйлээ их санадаг. Гэрт том хүн ирвэл би тэгээд байгаагүй мэдтгэхгүй чимээгүй л зовчин байх юм бол чимээгүй л ээж ах хэвээр нэг тиймхүү контроллер сурсан хүмүүцсэн. Тэгээ Монголд ер нь тэгдэж штэ нөгөө. За хүн ирсэн миньлэрэ миний хөө гэж тэм миний охин гэсэн үг. Ичээл ингээл нэг өөрөө илэрхийлэхгүй те зүгээр энийгэл өнгөртөрч юм уу. Тийм шүү. Тий. Яг бид нэр өөртөө айгу сайн зааж хүсдэл та. Өөртөөсөө эхлүүлээд. Тийм шүү. Өөргөө яаж илэрхийлэх. Том болсоо хайж өөргөө илэрхийлэлтэ уурлаж уцаарлан маргаан мэтгэлцэн хийдгээ гээд тийм шүү. Тэгээд нөө суурийг бас сайн тавьж өгөх хэрэгтэй. Тэгээд тухайн зүйл дээр те яаж өөргөө илэрхийлэх үү бас муу олонний дунд яаж өөр бусдаас ичихгүйгээр зөв зүйтэй байх талаар бас агуулсан. Зааж өгөх хэрэгтэй юм шиг байна. Тэг хүүхдээ те хүмүүжилч гэдэг юм уу хүн ингээд төлөвшөж явж байхад ингээд за хоёр айлын ингээд охин байлаа шүү дээ. Хоёулаа байлаа гэхэд за хин ямар хүн болж байгааг нэг их гаднаас нарууд л мэдхгүй те. Гэтэ одоо жишээлбэл өөрөө одоо илэрхийлэгч гэдэг юм уу? Яг энэ мэтчлэн юм жижиг зүйлээр ингээд тухайн хүнийг ямар одоо мундаг болгож өссөн бэ гэдгийг бол харж болох хэс. Тэр хэмжүүр юм шиг те. Тийм шүү. Боловсралтай л ер нь болж байна. Гэтэ яг нөгөө нэг энгийн амьдралаас олж мэдэх хүний нөгөө ясвартхан юм хүн байх хэвээр өөргөө наацах юм зүйл байгаахгүй. Өөргөө аягүйхан илэрхийлээ сурах те. Одоо нөгөө магтаалыг аягүй сайхан хүлээж авах ч гэдэм үү. Тийм шүү. Энэ бол нэрээ бидний хувьд маш үн цэнтэй аягүй чухал сурах сэдв байгаа гэж ойлгож байгаа. Тийм шүү. Тэгээд мэдээж залуу ээжүүд бас үтж байгаа бол хүүхдүүдээ үнэхээр өөргөө үнэхээр зоригтойгоор сайн илэрхийлж чадах боломж нь бас өгөөрэй. За тэгээд сүүлийнхэн сэдвэн болохоор инээмсэглэлийн үр дүн гэж ярьж байгаа. Тэгээд мэдээж инээмсэглэх бол маш чухал. Тэгээд инээмсэглэснээр бас өөрийн эрүүл байх тухай маш олон эрдэмтэд эмчнэр бас батлсан байгаа тийм. Инээмсэглэл нь хүний эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөлөл нь маш сайнаар нөлөөлөх боломжтой гэдэг. Тэгээд бас энгийн нэгэн жишээ байдаг. Хүний тарих бол маш ухаалаг. Гэтэ нэг л зүйл дээр тарих ялгаж чаддгүй яг зүг буруу. Тэгээд тэр бол инээмсэглэлтэйдаг. Тэгээд үнэхээр би ад жаргалтай болоо те. Маш гоё зүйлийг мэдэрснээс болж инээмсэглээд байна уу? Эсвэл зүгээр хуурамчаар инээмсэгл уруулыг дэвшлүүлэх гэж ярьдаг. Энэ дээр үнэхээр ялгаж чаддгүй. Ялгалт явагддаггүй. Би гунигтай байсан ч уруулаа дэвшлүүлэхэд тарих үнэхээр ад жаргалтай байна гэж үзээд ад жаргалын гормоныг ялгаруулдаг. Тэгээд тийм учраас үнэхээр хэцүү байсан ч та инээмсэглээрэй. Тэгснээр та өөрийнхөө эрүүл мэндийг бас хамгаалах бүрэн боломжтой шүү.
За тэгээд өнөөдөр бид нэр мөнгө төлөхгүйгээр өөртөөсөө хийж чадах маш олон зүйл байна. Тэгээд батхад нэрээ би чадахгүй надад байхгүй надад боломжгүй гэх ямар шалтгаан байхгүй болчлаа тийм үү. Тэгээд бас бусдад өгөхийн тулд танд гарт чи мөнгө байхгүйсэн ч та маш их зүйлийг тэр хүнд өгөх боломжтой. Тэгээд өнөөдөр хэлсэн чи инээмсэгэл урмын үг бас тухайн хүнийг дэмжих итгэх итгэлцэлтэй. Энэ бүхний бид бүхэн мөнгөгүй байсан ч үнэхээр хангалттай хэмжээ хийх боломжтой. Тэмцээсээ бусдгээ хайрлаад бусдгээ урамшуулцгаая. Мөн өөрсдгээ хайрлацгаая. За тэгээд өнөөдрийн бидний одоо нэвтрүүлгийн цаг ингээд үгээр өндөрлөж байна. Иргэдлэн бүгдэрэг хамтдаа дахиад энэ цагтаа уулзцгаая. Та бүхэн оройныхын цагийг гэр бүлээрээ, найз нөхдөрөө хамтдаа сайхан цагийг өнгөрүүлээрэй. Ирэх нэвтрүүлгийн үртэл түр баяртай. Баяртай.